Good evening, everyone, and welcome to our Land of Shambhala Holistic Life. Та бүхэн сайн байцгаана уу? За та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдөр бид Шамбалын төгс амьдрал хэмээх цуврал нэвтрүүлэгтээ төвдийн тэжээх ухааны илэршүүлэх төвдийн эмзүү судлалын талаар ярилцахаар Katie Oloreg оролцуулаад байна. On the land, but also grow these particular medicinal herbs that are used. Тэгэхээр бид энэ Шамбалын орон project дээр одоо энэ нэвтрүүлгээ явуулж байгаа. Firstly introduce Kati, who is speaking with us. Бид бол одоо энд тэр эмийн ургамлын тийм том маш том эм хүрээлэн байгуул. Цэцэрлэг түрээлэн байгуулж байгаамаа. She's also done a year of cognitive sciences at the Institute of Cognitive Sciences in Lyon. And the 3 years of research between the body-mind relationship. Katie Oloreg was одоо she's also graduate in structural osteopathy and made a postgraduate course in osteopathy near Paris from 2009 to 14. And she began to learn and practice traditional Tibetan medicine in 2010 with Dr. Nida in Europe. шинжлэх ухааны профессор 2018 оноос эхлээд энэ төвдийн эмзүү судлалаар одоо судалгаа явуулж байгаа. За тэгэхээр төвдийн уламжлалт эмзүүн талаар тэр ярилцахаас гадна мөн зогдонгийн одоо сайн дурын ажилтнуудын нэг юм аа. За ингээд түүнийг өгтөж авъя. За та бүхэн сайн байцгаана уу? Би энд оролцож байгаадаа их баяртай байна. Тэгэхээр би энэ талаар нэг хурдхан танилцуулга хийгээд тахъя. Just to say, to mention a little bit of my studies in Tibetan medicine, I am not an amshi. I am not a physician. За ингээд юуны төрөн хэлэхэд би бол энэ эмч ангаагч отч хүн бол биш юм шүү. Тэрийг эхлээд хэлье гэж бодож байна. I've been accompanying and making classes with Dr. Nida. За тэгэхээр би одоо ингээд сүүлийн хэдэн жил доктор Нидатай хамтран энэ судалгаа хийж ингэж ажиллах тийм болцоо гарсан юм. Тэгэхээр надад төвдөд очиж ингэж тэнд суралцах тийм болцоо олцсон. За тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэг бол маш хамгийн энгийн зүгээр сайхан ярилцлага юм шүү. Okay, here we are. Everybody can see my screen. It's okay for you? Yeah? Okay. За та бүхэн дэлгэцийг маань харж байна уу? Дэлгэц дээр юу харагдж байгааг? Tibetan medicine is called Sowa Rigpa. За энэ Sowa Rigpa гэдэг ийм төвдийн одоо эмчилгээний арга байдаг. Just afterward, what it really means, but I wanted to start with a bit of history. За энэ юу гэсэн үг юм бэ гэдэг нэрэн дээр нэг жижиг түүхээр эхлэе. За Sowa Rigpa гэдэг бол Азийн нэлээд эртний одоо аргуудын нэг ээ. За 9-10 мянган жилийн өмнө түүнээс ч өмнө байж магадгүй.
одоо яг хизээвээ олдсон арга вэ гэдгийг одоо сүүлд тодруулж магадгүй баха. Одоогоор мэдэгдэж байгаа нь бол нэг 9-10 мянган жилийн өмнө Хималагийн нууранд you can count on, of course, Tibet, but also Nepal. Одоо Хималагийн нууранд төвд Непалийн зарим хэсгүүд Ладак оролцуулаад одоо тентхийн сүсэг бишрэлтэй хүмүүс одоо өөрсдийнхөө эргэн тойрны энэ байгаль орчинг ажиглах замаар амьд байгаль, амьгүй байгаль бүгдийг нь ажиглах тийм замаар за энэ аргыг бол нэгэн илрүүлсэн. За дараа нь бол Хятадын зүгээс тийм нөлөө орж ирсэн. Грекийн ангаах Аюрведийн ангаах одоо тийм ухаанаас одоо нөлөө нь орж ингэж өргөжж ирсэн юм аа. За ингээд бидэнд мэдгэж байгаагаар торгоны замаар дамжиж одоо ингэж бусад соёлоос орж ирж нэгдчихсэн гэж үздэг. За энэ бол ингээд одоо ахтар алдаршаагүй хоцорчсон тэр эртний уламжлалт аргуудын нэг юм. Одоо маш эртний тийм арга. За ингээд энэ аргаар бол ингээд амьтныг одоо хүмүүсийг өвчин нэмгээс амгаахад хэрэгэлдэг. За энэ манай 8 дугаар зууны үед төвдөд одоо Бадамжуна багш Шантаракшита нарын үед одоо төвдөд тэр Тэсэн хааны одоо ноёхлын үед орж ирсэн юм аа. Дэлгэрсэн юм аа. So you see there is also this background of Tibetan Buddhism and Indian Buddhism. Also we have what we call the Nakpa tradition. Nakpas, they are yogis. They're lay people that live Бадам самбагш тэр үед энэ атуу самтнаар тахил өргөдөг явдлыг зогсоохын төлөө бол зүтгэж ирсэн хүн байна. It's the genuine healing tradition also that they preserve from a generation to generation. Why also За ингээд энэ ялааршуулах хувьцтай энэ арга одоо ингээд үе уламжлан дамжиж ирсэн байна. That is hidden, like Guru Padmasambhava, Guru Rinpoche. He used to make those for future generations, and then when the time is needed, за ингээд Бадам самбуу багш let's say magical means more or less. Одоо Бадам самбуу багш ирээдүйн үе удмад уламжилсан хүмүүст олдцтой болохын тулд түүнийг газарт булж нуусан одоо сүүлд ингээд олдохоор тооцоолж тэгэж нууж газарт булж үлдээсэн мөн янз бүрийн эмийн одоо эмийн дооц за зүү жилдүүл энийг эмийн жар зэргийг бол хамтд нь ингэж уламжлуулж ирүүлсэн үлдээсэн. Very ancient one. They're not, of course, not all the texts are here. It's not possible. But one of, let's say, the most important
За би ингээд эртний энэ бичигдэж үлдсэн их сурвалж одоо бичгэнд бичигдэж үлдсэн зүйлсээс ингээд заримыг нь харуулж байна. Миний дэлгэцэн дээр харагдаж байгаа. From the Bon tradition, the Bumshi is also very important. This one is also of Burn origin. За энэ бол одоо ингээд Sowa Rigpa-гийн одоо энэ илэршүүлэх аргын одоо дамжлагын одоо текст бол энд байж байна. За үүний дотор бас эртний бон одоо бон урсгалын за текст мөн энд хамрагдсан байгаа. За энэ текстийг сонирхсан хүн байх юм бол энэ нэвтрүүлгийн дараа одоо олдцтой болох боломжтой. Another very important is the Gyushi. I will mention it just before afterwards many times. The Gyushi. За бас нэг чухал зүйл бол Gyushi гэдэг нэртэй одоо энэ ардын имчилгээ, уламжлалт имчилгээ сонирхож байгаа хүн болгоны гарын авлага болдог тийм одоо ном сурах хүчиг гэж хэлж болмоор тийм ном Gyushi гэдэг нэртэй ном байгаа. За Ютог нэнтэг гэдэг урсгал бол одоо төвдийн урсгалын төвдийн одоо тэжээхүү ухааны одоо эцэг гэж хэлж болохоор урсгал. So let's talk a little bit about Utah and then we go more deeper in the Suaripa. So Utah Yonten Gompola. Actually there are two Utahs. За Ютог Йондон Гомб гэдэг хүн бол одоо энэ Sowa Rigpa гэдэг имчилгээний аргын одоо үндэслэгч хүн юм байна. So we are not sure, but let's say I will tell you what I've learned. So the old Utah was born in the 8th century. He had very extraordinary powers. За хоёр Ютог тэр үед амьдарч ирсэн юм аа. Хамгийн ихнийх нь 8 дугаар зууны үед амьдарч ирсэн хүн байдаг. За тэр бол ингээд төрөлхийн тийм инэрл нэгүсэлтэй ер улсын хүчтэй ер улсын хүчийг эзэмшсэн тийм хүн байсан. So he was like they say that he's a reincarnation of the Buddha or Тэгэхээр 5 настайдаа одоо шидэн тодроод 8 настайдаа бол настайгаас угаасаа хүмүүсийг эмнэж эхэлсэн байдаг. Түүнийг одоо манал бурхны хувилгаанч гэж тэр үед хүмүүс хэлж байсан. And is the first if he existed, sorry. He would be the first to write, to systematize what we call the four tantra, the Gyushi, the famous Bible of healers. He also is the founder of. За тэр бол ингээд анх удаага энэ хүмүүсийн одоо хэрэгжилж болох энэ сурах хүчгийг бол одоо бүтээж гаргасан хүн юм байна. Уламжлалт хангах ухааны сурах хүчгийг. За тэрч мөн одоо олон улсын тийм илээ отч хүмүүсийг цуглуулж тэдгэрийг одоо өөрийн нутагт уурж ингэж одоо баг хурал маягийн тийм хуралдаан зохион байгуулж исэн байна. Дэлхийн өнцөг болон бүрээс цугласан энэ эмч хүмүүсийг одоо тэдгэрийн сургасан зүйлийг одоо ингэж нэгтгэж бэлтгэсэн хүн байна. So he's said to be the 13th reincarnation of Utah the Old. За ингээд одоо
энэ эртний 1-р Ютокийн 13 дугаар хувилгаан дүрнэ гэж үздэг. Юток 2-р одоо түүхэнд 2-р Юток гэж нэрлэгдэж үлдсэн тэр хүн. За төвдийн тэжээхүй ухаанд бол маш их үүрэг гүйцэтгсэн. He also is the one who revealed the Utoknitic tradition, the spiritual tradition, and wrote. За тэр бол одоо төвдийн тэжээхүй ухаанд энэ Ария Ведийн урсгалын одоо тэр ангаах аргыг одоо төвдийн уламжлалт ангаах ухаанд нэмж оруулахад их үүрэг гүйцэтгсэн юм аа. They wouldn't have the time to practice Dharma like other people. They are always running. They have so many patients. So he decided to create a very special practice in 7 days. За тэр тэгээд энэ өөрийнхөө одоо гэр бүлд ингэж уламжлагдаж ирсэн энэ аргыг одоо хүмүүсийг эмнэхэд зарцуулж эхэлсэн. Яагаад гэвэл маш одоо өвчтөн хүмүүс маш их цугласан байсан учраас за тэгэхээр тэр бол одоо энэ одоо амьтныг ангаах одоо юм шид өвдөс олдог тийм дадлагын аргыг 7 хоногийн дотор тийм шидийг олдог тийм аргыг тэр нээсэн хүн байна. За одоо Sovarikpa гэж яг юу болохыг ярилцъя. За энэ хоёр утгатай үг. Нэгдүг нь за одоо илэршүүлэх ухаан гэсэн үг. Нэг нь бол and so it will bring it talks about physiology, how to keep balance in our daily lives, the balance of the body and the. За энэ бол одоо ингээд хүний бие энерги өдөр тутам одоо ямар байх ёстой, өдөр тутам яаж түүнийг тэнцвэртэй хадгалж явах ёстой гэдгийг үзүүлдэг. In that means in that sense means nourishment, to nourish, not to heal but to nourish. За хоёрдугаарх нь бол тэжээхүй ухаан гэж утгатай гэсэн утгатай. In French we don't have this distinction. It's really interesting that you add it in English. And so it means the absolute balance. За энэ What does it mean? Энэ бол хоёрдугаарх утга нь бол одоо илэршүүлэх биш, одоо тэжээх гэсэн, тэтгэх гэсэн утгатай. And your energy, but that your mind is not taken into account, you will not get the absolute balance. It will be impossible because you will. За тэгэхээр одоо хүн биеэ эмчлээ, сэтгэлээ эмчлэхгүй бол бие бол эмчлэгддэггүй. Энэ бол бие сэтгэлийн маш тэнцвэртэй байдал байх ёстой байдаг хүний эрүүл мэнд гэдэг бол. Тэгэхээр хүний the growth cycle of energy when you talk about the physical health and then the subtle energy. No, I'm talking about growth and subtle. Mm-hmm. Both of them, Tanya, both of them. Mm-hmm. Because you have in your body, I will come. Тэгэхээр таны сэтгэл бол одоо чиглүүлж өгдөг гол чиглүүлэгч нь таны сэтгэл байдаг юм аа. Эрүүл өвчтэй байхын одоо амьдрахын гол чиглүүлэгч нь таны сэтгэл. Тэгэхээр бие сэтгэл хоёрын тэнцвэртэй байдлаар хүн эрүүл байх болцоотой. Тэгэхээр энэ та энэ хүний бүдүүн энергийг ярьж гин үү, нарийн энергийг ярьж гин үү гэж асуухад энэ хоёуланг оруулж ярьж байна гэж. За тэгэхээр энэ энэ ухаан бол одоо цагийн хүртний ёстой маш их холбоотой. За энэ цагийн хүртний дандрын номлол дотор бүр багтсан байдаг.
За тэгэхээр хамгийн түрүү одоо бидэнд одоо ингээд 5 махбод байгаа. Here you have space, wind, Хий, fire, water, and earth. окторгүй, These, гал, when ус, in this order, шараа it гэсэн ийм 5 generates махбодоос одоо space generates бүх wind, зүйл тогтдог. generates fire, fire will generate За water, окторгүйгаас water will generate хий, earth. хийгээс гал, Going галаас from ус, subtle to gross, or Exactly. You're going уснаас from шороо. emptiness, from Одоо very, ингээд very subtle to нарийн gross. төлөөсөө энэ Exactly. бүдүүн төлөв рүү ингэж In this явдаг order, байна. you have all the things created, possibly За created бүх in юм одоо our энэ universe. дарааллаар They are бүтсэн all байдаг юм аа. universes. But in our universe, Бүх ертөнц энэ дарааллаар бүтсэн байдаг юм аа. Окторгүйгаас ус, дараа нь гал, галаас the planets, the stars. Okay. So how галаас ус, уснаас шороо гэсэн энэ дарааллаар бол үүссэн байдаг. we go from emptiness, shunyata, tongpani in Tibetan. За ингээд энэ бол цагийн хүртний сургаалтай маш их холбоотой. Ерөөсөө одоо шунята гэдэг үгнээс бид эхлэе. Энэ бол хоосон гэсэн үг. The sound will vibrate a little more. За маш нарийн төвшөндөө энэ бол дууны чичиргээ. Still we are in a pure, very subtle dimension. Light is still very subtle. are we talking Одоо about дууны the чичиргээ process одоо ингэж here, Kati? Exactly. The process of creation of everything. одоо And you see the явсаар байгаад дууны чичиргээ ингэж явсаар байгаад цаашаага ингээд бүх юмыг бүтээх хин одоо их ус сурвалж нь болдго юм аа. everything. I mean, Бүх юмыг originates бүх юм бол одоо дууны чичиргээнээс эцэст үүссэн юм а гэж үзэж болно. За хоосон It's not that, but okay. This is our cosmology in Soarifa. We believe as the Kala chakra that the universe functions like that. Then за ингээд Совапок Рэгпад одоо энэ бүх юм одоо эндээс үүссэн гэж үздэг юм аа. in pure dimension, all the five elements and then all the combinations of possible existing creatures. За энэ ариун бус төвшөндөө бол энэ 5 элемент, And so 5 махбод, энэ 5 махбодын хоорондын for them, одоо харьцаа, зохицол that's why харьцаа. if you only keep the gross level, the material, the physical level for a physician, you will not get an absolute balance because all this you don't take into account. За ингээд зөвхөн одоо бие махбодыг In your mind, одоо you тэтгээд know байх юм бол so this одоо also- биеийн тэнцвэртэй байдлаа хангаж чаддаггүй. So after that, we have internal elements that will constitute all our bodies. За тийм учраас одоо бидэнд сүсэг бишрэлийн дадлагууд бол яагаад ийм хэрэгтэй байдгийм бэ гэдэг бол эндээс харагдаж байгаа. The five origins. So they are exactly what we have just seen. Space, which develop things. Wind, За одоо ингээд бидний бие махбод ч ихсэн одоо ертөнцийн нэгэн адилын 5 махбодоос бүтсэн байгаа. Hydrate and dry and heat. Water will connect and earth will stabilize. So each of these five elements we have inside our body За are ингээд бидний биед байж байгаа энэ 5 махбод бол бүгдээрээ өөр өөрийн үүрэгтэй. We have also external elements, and these internal are more subtle elements. So they all За ингээд related. гадагшаа энэ гадаад 5 махбодтой холбогдохоос гадна бүр дотгошоо нарийн төвшөндөө мөн орж холбогдож идэг. Одоо дотоод нарийн үйл ажиллагаатай ингэж холбогдож явдаг юм аа. За тэгээд биеийн одоо үйл ажиллагаа, бие эрхтний үйл ажиллагаа, мэдрэхүйн үйл ажиллагаа зэрэгтэй бол ингэж холбогдож байгаа. Одоо шууд холбоотой ингэж байдаг. Let's take an example. Let's say that, for instance, you are very sad. Your heart is like you are sad. Let's say you're grieving, or I don't know what happened to you. You're sad. За жишээлх юм бол одоо та маш маш одоо гонхтой байлаа гэж бодоход таныг одоо маш гонхтой байхад таны одоо
одоо огторгүй элемент, огторгүй махбод таны зүрхийг ингээд одоо хаалттай байдалд оруулсан байдаг. За одоо энэ 5 махбод энэ Чайны хятад зурхайн 5 махбод гэж бид нэрлэдэг энэ 5 махбод. За энэ 5 махбод бол гадаад орчиндөө энэ гадаад улирлуудтай бол шууд холбоотой. In winter time as they grow in springtime or summertime, and the same, we don't have to eat, we have to adapt our behavior, our diet, everything to the seasons. За тэгэхээр бид одоо идэх уух бие одоо яаж тэнхрүүлэх тэр бүхнийг одоо цаг улиралтайгаа тохируулж хэрэгэлдэг. Тохируулж одоо ингэж өөрчилж явдаг. За төвдийн одоо тэжээх ухаанд бол 5 улирал байдаг. Even if it's Chinese, the 5 external elements are Chinese, the Tibetan kept the Tibetan calendar. За ингээд сарны календар, сарны хуанлын дагуу л ингээд 5 улиралтай байдаг байна. In what we call a mandala. They are in a mandala. This is perfect balance. Mandalas are perfect balance of the 5 directions. In Tibetan, 5 махбод бол энэ 5 зүгтээ ингэж тэгш үзэгдэг одоо энэ одоо хот мандалтай одоо адилхан юм. За тэгэхээр төвдийн энэ ангаах ухаанд одоо энэ тэжээх ухаанд энэ 4 элемент, огторгүй элементийг нь хасаад энэ 4 элементийг авч үздэг. okay, so we will call the wing a certain humor, we will call it lung, which means wind. We can keep fire, we will За хийг бол бид лун гэдэг. And we can put water and earth together and we create a third humor we will call Pecan with a B. За ингээд ус шор хоёрыг нэгтгэхэд нэг бүлэгт багтаагаад ингээд хий гал ус гэсэн ийм 3 бүлэгт хувааж үздэг. Tibetan medicine, lung, air, tripa, fire, and Pecan, water and earth. За ийм 3 төвд нэрнүүдийг нь сайн тогтоож чадсангүй. Ийм 3 хэсэгт одоо which also is very important. And in conclusion, when we make diagnosis, okay, is this pathology hot or is this pathology cold? What is the За ингээд одоо бид одоо хүнд онш тогтоохдоо одоо түүний өвч одоо халуун шинжтэй байна уу, хүүтэн шинжтэй байна уу гэдгийг анхаардаг эхлээд. За энэ хүүтэн шинжтэй байх юм бол сарны хөдөлгөөнтэй холбоотой, халуун шинжтэй байх юм бол нарны хөдөлгөөнтэй холбоотой гэж үздэг. За ингээд танд одоо тэр өвчний шалтгаан, шинж тэмдэг энэ төргээд олон зүйл байгаа. The determination of the 4 elements into the 3 humors, so like why the water and earth create Bekan. Yeah, because both have cold nature. Let's say lung, for instance, is neutral. Its manifestations are cold, but it's neutral in nature. Tripa, the fire, is hot because fire is always hot. But За ингээд ус шор хоёр яагаад нэг байгаа юм бэ гэсэн асуулт байна. Энэ хоёр бол хоёулаа хүүтэн чанартай учраас тийм байгаамаа. За гал бол халуун чанартай, хий бол одоо одоо аль нь ч биш.
аль нь ч биш, халуун ч биш, хүйтэн ч биш. Эсвэл халуун ч гэж болдог, хүйтэн ч гэж болдог. Тийм хоёртмол чанартай. Дундын чанартай. Even if they make the distinction between them, they don't really are the same exactly, but they can go together, really. That's why. Okay, and so we have. За ингээд нэг нь нөгөөдгийнхөө энэ их усүр болж явдаг. It can boost hot or cold, which don't really like each other, because fire is burning, is going up, water is cold, or pecan is cold, is going down. If you За ингээд гал бол халуун шинжтэй дээшээ чиглэлтэй байдаг. А ус бол хүйтэн шинжтэй доошо чиглэлтэй байдаг. We will see also of the body, but of the mind, it will make those antagonist energy fire. За ингээд одоо хий бол энэ эсрэг тэсрэг хоёр чиглэлтэй энэ одоо махбодуудыг тэнцвэржүүлэх тийм арга одоо тэнцвэржүүлэх тэр хүчин зүйл нь болж идэг юм. За бид ингээд бүдүүн бие, нарийн бие гэж одоо үе шатуудтайгаар авч үзнэ. It's not very interesting now to depict everything in detail, but you have see it's like the central channel more or less. За ингээд хүний бие махбодын энэ нарийн судал юу хүртнүүд одоо юм 7 хүрт байгаа. За нарийн хий the gross lung would be the energy of the body. Okay? And the subtle lung will be бүдүүн хий гэдэг нь хүний биеийн доторх хий, амьсгалаар явж байгаа хий. За нарийн лун гэдэг нь болохоор the gross and the subtle lung, the Tibetans say that it's like energy is like a blind horse. Okay? Одоо сэтгэл одоо сэтгэл ухамсар хоёр бол одоо морь унсан хүнтэй адилхан гэж төвтүүд ярьдаг. За ингээд яагаад морьтой хүн гэж байгаа юм бэ гэвэл хүн нүд нь хүнд байдаг. За тэр морийг унаж яваа хүн нь ухамсартай, а морь нь болохоор одоо ухамсаргүй ингээд хүний залснаар ингээд хөдөлж яадаг. Тэгэхээр хөдлөх хүч нь бол морь, а залах хүч нь бол хүн юм а гэсэн утгаар. За энэ нарийн биеийн энэ морь унсан хүн шиг энэ хийн тусламжтайгаар одоо хүн бүдүүн нарийн бие одоо хоорондоо ингэж зохицолтож байдаг. So afterwards we have a little. Тэгэхээр ингээд хүн нас барахад бол одоо хүний сэтгэл нь яваад өгчдөг бие нь бол байж идэг. Gross tripa is also located in the body, throughout the body, also with the skin. That's why you see the pink color here. And the subtle tripa is what we call divine fire. Divine fire is the physiologically is the. За ингээд нарийн биений галын цэгүүд гэж юм цэгүүд байдаг. За ингээд хамгийн гол галын цэг бол яг энэ биений голын хэсэгт энд та бүхэн одоо энэ дэлгэцснээс харж байгаа бол энэ баруун талынхын зураг. За үүнийг бол бид одоо сандаалын гал, түмөө гал гэж нэрлэдэг. So the gross pecan pervades also the body, and here we can also see it in all the joints of the body. And the subtle one is what we call the La energy. La energy is very peculiar because some intend to
explain what it is. Some say that is the aura, some say that is the immune system, some say that okay, so За бадхан бол одоо энэ energy of the Pecan, which the одоо body биеийн provides, дагуу ингэж and, байрлсан yeah, it's included in the одоо маш immune нарийн system, even if it's not our immune system. одоо бидний биеийн эсэргүүцэл гэж хэлж болохоор let's say by spirits or because you made a wound to yourself, an injury, you lose your life, you're losing your vital life, your life force. За ингээд одоо бадганы тэнцвэр алдагдахад бол та одоо би гэмтэх хүний бие одоо гэмтэлд ордог учраас энэ бол хүнийг хамгаалах маш чухал хүний нэг маш чухал элемент байдаг юм аа. За ингээд одоо өвчтөн хүнийг анхаарал бол ингээд ямар төрлийн хүн бэ гэдгийг ингээд одоо ямар төрлийн хүн бэ гэдгийг одоо ингээд тогтоодог. За 7 төрлийн одоо төрөл бий. Let's say 70-80% of one humor, either lung, either chipa, either pecan, or either wind, either fire, or either water and earth. And the two other humors, they have a little bit of that, but a little bit. Okay. It's not the most. It's rare. It's quite rare, but you can see people like that. Huh? It's the first type here. За 70-80% хүн нь бол одоо одоо энэ хий давмгаалсан хүмүүс байдаг. Тэд бол ийм жижигхэн биетэй. They're like very muscular. They like to do a lot of sports. They like. За гал махад давмгаалсан хүн бол ийм хүчрхэг байдрун спорт хичээллэхтэй сайн булчинлэг тийм хүмүүс байдаг. Одоо төрөлхийн тиймэрхүү шүү дээ. Төрөлхийн шинжин. За бадган давмгаалсан хүн бол илүү одоо бүр ийм жоохон тарган бүр хидвэртэй хэлбэртэй. За ингээд арга яс их хүнд ястай ясархаг их амархан санаа зовдөг тийм хүмүүс байдаг. За тэгэхээр ийм асуулт гарч ирж байна. Ийм хүмүүс насан туршдаа ийм байх юм уу? Эсвэл энэ шинжүүд нь өөрчлөгдөх үү гэсэн асуулт байна. За ерөнхийдөө бол анх төрөхдөө бид ийм шинжтэй байдаг. Аль нэг шинж нь хий шинжтэй өнөө бадган шинжтэй өнөө гэдэг нь төрөлхтөө байдаг. Гэхдээ амьдралын туршид амьдралынхаа туршид одоо өөрийн төрөлхийн шинж чанарыг тийм их өөрчлөх гэж оролдохын хэрэггүй. За хүүхдүүд бол их бадганы шинжтэй байдаг. За хүүхэд бол ийм марайлаг харган одоо тийм бадганы шинжтэй байдаг. За ингээд өсөж том болохын хэрээр илүү шарын төрхтэй болоод хөгшрөх тусмаа одоо илүү хийн шинжтэй болдог. Одоо маш их сэтгэлийн хөдөлгөөнтэй ингээд
одоо тийм их сэтгэл хөдлөмтгий тийм болж эхэлдэг. Тэгээ ер нь амьдралынхаа туршид бол энэ шинжээ тийм их огцом өөрчлөх шаардлагагүй. Одоо өөрчлөхгүй хичээх хэрэгтэй. За одоо ингээд хэрвээ альва нэгэн өвчин эмгэг гэмтэл согогтой учрахын юм бол одоо энэ шинж ингээд одоо үндсээрээ өөрчлөгдөх нь байдаг. Яагаад гэвэл за тэгтээ за одоо бадганы шинжтэй төрсэн төрөлхийн бадган давмгаалсан хүн бол одоо тэр чигээрээ үлдэх нь байдаг. Одоо түүнийг хадгалж үлдэх болцоотой байдаг. За ингээд хүн одоо хоолны дэглэм маш буруу дэглэм барьж ингээд амьдралын маш буруу дэглэм барьж явах юм бол одоо энэ шин чанар нь өөрчлөгдөх нь байдаг. Quite the same amount of 2 humors, and the third one a little less. And the triple type is the less common, but is the more, let's say, how do you say, the most. Гал махбодтой хүн бол энэ одоо маш ховор, нөгөө хоёрыг бодвол арай ховор, тэгээд маш тогтвортой одоо тийм шинж байдаг. Одоо тийм их айхтар өөрчлөгддөггүй юм тэнцвэртэй оршдог тийм төлөв байдаг юм аа. The tree of health and the tree, at least the tree of health, because the tree of imbalance, you have already understood that things are not going so well. За энэ эрүүл мэндийн мод гэж одоо дэлгэцэн дээр харагдаж байна. Already medicine learning, or just a little bit of it. But let's say that to be in good balance, we need our divisions of lung, chipa, and peken, wind, fire, and earth and water. За ингээд эрүүл бие махбодтой явахын тулд одоо бидний энэ хий шар бадганы тэнцвэрийг одоо тэнцвэртэй байдал байлгах хэрэгтэй. За биеийг бүрдүүлдэг энэ 6 хэсэг. Let's say put the wastes out normally, and then we have what? We have 2 flowers and 3 fruits. The 2 flowers. 2 цэцэг, 3 жимс байдаг гэж хүний биед. За ингээд гадагшлуулах тийм 3 зүйл байдаг. So already you have a glimpse of here of Buddhism. За цэцэг гэдэг нь бол одоо эрүүл мэнд уртнаас хоёрыг хэлдэг. Ийм 2 цэцэг байдаг. За энэ хуваагдлууд бол одоо яг бодиттой биетэй хуваагдлууд бол биш гэдгийг та бүхэн ойлгож байгаа хаа. За ингээд одоо хүний хий одоо ингээд тэнцвэртэй байхад одоо бие сэтгэл хоёрын хооронд ингээд маш сайн одоо гүүр тавигдсан мэт ингээд ийм зохицолтой эрүүл байх болцоотой. За 3 жимс гэдэг нь 3 үр жимс гэдэг нь юу юм бэ гэх юм бол за энэ бол одоо ном аз жаргал эд баялаг 3 хэлдэг юм байна. За ном гэдэг дотроо бол одоо бурхан багшийн сургаал, бурхны ном, сүсэг бишрэлийн ном одоо амьдралын бие яаж авч явах уу одоо таны сүсэг бишрэлийн одоо замдаа баримтлах тэр номыг хэлж байгаа юм. За ингээд амьдралд одоо таашаал, жаргал,
Одоо гурав дахьт нь бол одоо эд баялаг гэдэг нь ойлгомжтой юм. За тэгэхээр ингээд баялаг гэдэг дээр одоо өөрт байхгүй эд баялгаа ингээд үргэлж усан мөрөөдөж ирж хайж яхахыг хэлэх биш. Бас өөрт байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байх. Одоо өөрийгөө баян гэж бодож явах тэр бодол хүртэл энд багтдаг аа. За энэ бол ингээд хүний эрүүл мэнд ингээд тэнцвэртэй байхын одоо үндэс бол энд байдаг. Одоо яагаад тэнцвэртэй байдал алдагддаг юм бэ гэх юм бол өөр тохиолдолд одоо өөр байдлаар энэ алдагддаг. Гэхдээ яг нийтлэг үндсэн язоор нь бол одоо мунхаг сэтгэл юм аа. За ингээд ухамсар одоо альвааг ухамсарлахгүй одоо тийм мунхаг байхыг хэлдэг ээ. За ингээд бие махбодын хэмжээнд бол одоо тийм энэ 3 махбод байна. Одоо хийшээр бадгана. Одоо тэр бүхнийг тэнцвүүлэх, хоолундаа зохицуулах. Гэтэл нарийн төвшөндөө илүү гүнзгий төвшөндөө What are those three folds? За нарийн төвшөндөө бол одоо энэ гурван зүйлийг бол бид одоо гурван алдаа гэж нэрлэдэг. Гурван хор. За энэ бол одоо шунал, мунхаг, уур хэлэн гурав юм. За энэ гурав одоо ингээд тэнцвэр алдагдахад they will make the three humors in a non-balanced state. They will provoke unbalance of the three humors, physiologically speaking. За ингээд хийшээр бадхан гурвын тэнцвэр алдагдсанаас бидний энэ гурван хор одоо гарч ирэх одоо хөгжих тийм үндэс болж идэг. За бүх юм бидний сэтгэлд үүсэж байгааг та бүхэн харж байгаа биз? Одоо энэ өвчин бүх өвчин. За манал бурхан ингээд анхныхаа одоо маш хурдан яриад байгаа учраас одоо манал бурхан одоо анхныхаа хичээлийг заахтаа гэх юм уу? Одоо сэтгэлийг ариусгах, сэтгэлээ цэвэр байлгахыг одоо номлосон байдаг. За одоо таны сэтгэлд одоо маш их сэтгэлийн хөдөлгөөн, маш их бодол, одоо маш их зүйл ингэж төрөд байх тусам одоо энэ маш их чичиргээ өгөөд тэгээд одоо таны хий одоо ингээд одоо маш их итвэгчиж хий махбод маш их итвэгчснээс одоо ингээд хүний биеийн хий одоо ингээд галзуурсан мэт ингэж бие дотор эргэлдэж одоо ямар сэтгэл, ямар бодол үүснээс шалтгаалаад за тэгж одоо ингэж биеийг хямруулдаг байна. So maybe then yeah, this is the if I have time I will just see you how it goes, the tree of diseases. So the imbalance, okay, the tree of diseases. За одоо ингээд эрүүл мэндийн мод гэж байсан бол одоо энэ өвчний мод яаж одоо өвчин яаж энэ мод яаж өвчлөдөг юм бэ гэдгийг би одоо ярьж өгье. За гол гурван одоо шалтгаан байгаа. Тэр тэнцвэр алдагдахын гол гурван шалтгаан нь бол одоо нэг гурван хор. So the four secondary causes of improper diet, improper lifestyle. За ингээд гурван
Гурван энэ хороос гадна одоо ингээд хоолны дэглэм, амьдралын дэглэм, цаг нараа зохицуулах. Not only evil spirits, they can be evil spirits also that provoke you some kind of disease. You can be. За ингээд мөн гадаад тийм сүнс сэтгэлийн одоо тийм энерги бас байж болдог байна. За тэр нь юу юм бэ гэх юм бол тэр бол одоо бидний сэтгэлд үүсгэсэн, сэтгэлээрээ үүсгэсэн тийм зүйлс юм аа. За ингээд дотоод нарийн одоо бие махбодууд тэнцвэр алдагдаж хямарснаас одоо өвчин үүсдэг. За ингээд гурван хор бол гарах энэ өөр замтай байдаг. Өөр өөрийнхөө замаар ингэж гарч. За бадган бол биеийн дээд хэсэгт, гал махбод бол одоо биеийн дунд хэсэгт, за хий махбод бол биеийн доод хэсэгт болдог байдаг. For instance, tripa is, let's say, we say that it's in the middle of the body, right? And let's say, what's the nature of fire? Fire burns and goes up. За гал махбод биеийн дунд хэсэгт байдаг гэж жишээ нь хэллээ. Одоо галын чинь гол шинжин энэ халуун дулаан шинжим. You have a lot of tripa already. Let's say an example can be that you are going under the sun in summertime instead of keeping like in shady places. Let's say you go on the sun and it's how do you say makes your tripa go crazy. You can have headaches. За ингээд халуун наранд одоо халуун наранд хүн ингээд удаа явах юм бол таны гал махбод чинь ихтснээс ингээд толгойч өвдөх. Kati, is that if you have a constitution that is more tripa than others? What did you say? Sorry. За энэ гал махбод илүү тэ хүн одоо тэгнэ гэсэн үг үү гэсэн асуулт байна. Yeah, because if you already have this kind of nature, за хэрвээ та угаасаа юм халуун sensitive if you already have this type of nature, if you have this constitution already more than others, because you already бусдыг бодвол илүү халуун шинж чанарыг хадгалсан хүнд бол халуун илүү нөлөөлөх нэ. more than other types, of course, because other types are cold, so they will have other problems. За тэгэхээр гал бол ганцаараа ингээд халуун шинж чанартай, нөгөө хоёр нь бол одоо хүйтэн шинж чанартай байдаг учраас тийм юм аа. To be aware of where we live according to our typology, what we eat, when we За хаана амьдарч байна, юу идэж ууж байна. All of these things will have an influence on our typologies. And За гэдгээс бол одоо бидний махбодууд бол шалтгаалж байх нь гарцаагүй. Not always big pathologies or severe pathologies, but you will be in unbalance. So you will have problems anyway. And then the conclusion, as I said before this morning, we have hot, cold. Yeah. За ингээд түрүүн хэлсэн ёсоор бид халуун хүйтэн ийм шинж чанартай байдаг. It is very funny. Namparmagyurpa means За ингэж төвдөр бол ингэж хэлдэг гэж байна. Нампарма За энэ юу гэсэн үг юм бэ гэх юм бол таны мөн чанар бол ингээд өөрчлөгдөхгүй гэсэн өөрчлөгдөшгүй гэсэн юм утгатай. Okay. Oh yeah. Here you have the diagnosis tree. Okay, we won't see in detail, but let's say that. За одоо ингээд үүний дараа бол одоо эмчилгээний онцлох мод гэж байдаг. Онцлох мод. За нэгдүгээрт бол ажиглах.
which is the second trunk of the root of the tree, and anamnesis, the third trunk. Anamnesis is the history of the patient. What are the symptoms, За etc. ингээд When did it happen, etc., etc. Right. одоо хүнийг онцлох In the яг энэ уламжлалт diagnosis, we have mainly two. одоо уламжлалт энэ анагаах ухааны хэллэгүүдийг мэдэхгүй учраас надад жоохон бэрхшээлтэй байна. Is very important in Soarikpa, in Tibetan medicine, and the urine analysis. We also have an observation of the sense organs, the eyes, the nose. За ингээд одоо ажиглалт гэдэг дээр нь бол одоо ингээд хоёр зүйл байдаг. Одоо нүдний өнгө, шээсний өнгө, нүүрний өнгө гэгчсэн жишээний одоо Your typology, you will have different clues. For instance, lung will have a really reddish and dry because lung is like the wind; it dries many за things. ингээд Your urine also will be very clear with big bubbles. за ихсэн хүнд одоо шээс ингээд их хөөстэй Your urine will be more reddish or yellowish with a одоо өнгө нь өөрчлөгдөх жишээний smell, very strong smell. өнөр And өнгө lots of sediments. And if you are Pecan type, your urine will be за ингээд бадган давмгаалсан хүнд бол маш цайвар өнгөтэй no odor. одоо альва нэгэн үнэрхгүй Because it's cold, it's white. одоо ийм шинжтэй байдаг аа. The bubbles Одоо look шээсний like, шинж. you know, like a beer, or these white coating. It will be the urine really will be like that. It's really true. And so this is how we can. So first, you have to know what is the typology of the person, and according to that, you should find the same things in the urine. But if they are in excess, or if they show something else, then you can have a clue of what is going on, what tumor is not in balance. Then the palpation. За ингээд гурав дахь нь энэ palpation гэж одоо юу хэлж байгаа юм би үнэхээр мэдэхгүй байна. Palpation гэж pulsation юм байна. За энэ судасны цохилтыг хэлж байгаа юм байна. За ингээд судасны цохилтууд одоо ингээд өөр байна одоо. За ингээд одоо and also Pecan would be very clear, very white, but with big bubbles. Here I don't have the bubbles. And so why it is so important, the urine analysis? Because Tibetan ингээд шээсний шинжилгээ яагаад ийм чухал байдаг юм бэ гэх юм бол одоо бидний дотоод эд эрхтнүүдийн одоо толдох тойл нь бол шээс юм а гэж үздэг. So if you digest well, you will have a very good health. За ингээд одоо шээс их ялгарч ивэл таны одоо эрүүл мэнд бол их сайн байна гэсэн үг. Одоо таны ялгаруулах үйл явц одоо сайн байх юм бол if you want to have a good digestion, if you don't have a good digestion, then you're not able to separate this pure from impure, the nutriments from the waste, let's say. And then your body, Hippocrates already told that you are what you eat. So if you don't digest properly, you will have waste. Таны одоо шингээх хоол боловсруулах одоо процесс ямар байгаагаас шалтгаалаад таны ер нь байж байгаа байдал чинь таны идж байгаа хоолноос шууд шалтгаална. Таны хоол ямар байна тавал тийм гэсэн үг. Тэгэхээр одоо таны одоо боловсруулах эрхтэн сайн ажиллахгүй байгаагаас гэрт
одоо бид чинь ийм янз бүрийн одоо хог хаягдал гэх юм уу ялгадас их хуримтлагдах тийм бололцоотой. Because I thought it would be really clearer, but here it would be darker than the. За ингээд шээс ингээд шар өнгөтэй байвал This one here, the last. сайн муу гэсэн асуулт байх шиг байна. Is quite yellowish. It's even a little bit darker. За ингээд одоо сайн шээс гэх юм уу юу гэх юм одоо хүний бие эрүүл хүний шээс одоо ийм шаргал өнгөтэй байх хэвээр. Тэгээд тунгалаг биш байх хэвээр. So we have really specific signs, right? But it's really difficult to explain if you don't see that. It's always. Тэгэхээр энэ бүхнийг одоо ингээд яг ингэж үзүүлэхгүйгээр бодитоор үзүүлэхгүйгээр ингээд тайлбарлахад жоох амаргүй юм л да. So if it's too clear, means that you have it's too cold. Your body is too cold. За ингээд таны шээс одоо хитрхи тунгалаг байгаа нь бол таны бие одоо хүйтэн давмгаалсан байгааг харуулж байгаа. За хитрхи шар хитрхи бараа өнгөтэй байвал so you can think even if your nature is tripa, it shouldn't be so red, so hot, right? Then you can say, oh, maybe my tripa is too elevated. I have to calm down my tripa. I have to reduce it. Тийм байх юм бол одоо ингээд таны гал махбод хитрхи ихцсэнийг харуулж байгаа. Really gives us some clues about what we call the anabolic process, the constructive process of the body, and the catabolic, the getting out of the waste of the body. And so we check. Тэгэхээр одоо бидний метаболизмын одоо гол толь нь бол одоо шээс гэж үзэж болно. Одоо бидний биеийн биений толь нь бол бидний энэ одоо боловсруулах үйл ажиллагаа байдаг юм аа. За ингээд is also really important in Tibetan medicine. За ингээд судасны цохилт бол ингээд маш чухал төвдийн дангаах ухаанд бол маш чухал байраг эзэлдэг. За ингээд шээсийг шинжлэхийг бодох юм бол энэ судас барих бол илүү нарийн төвшний илүү амаргүй. За тэгэхээр ингээд биений хор болгон шинж болгон одоо өөр цохилттой. За ингээд судсыг бол үнэхээр сайн барьдаг болохын тулд одоо танд доор хаяж 20 жилийн одоо туршлах хэрэгтэй гэж үздэг. Одоо 10 жилийн 20 гэж хэлэх шиг болсон ч 10 гэж утсан байна. За ингээд одоо судас барилт зарим нь бол одоо ингээд маш одоо маш илэрхий цохилттой одоо маш тод цохилттой одоо ингээд хос цохилттой энэ төр байдаг. За ингээд 1 минутанд хэдэн удаа цохилж байгаа тоон. За одоо энэ судасны хүчний төвшнгөөр илүү нарийн төвшөндөө хүний судас одоо ингээд not everybody can do that. Одоо хүний нарийн төвшөндөө одоо хүний сэтгэлийн хөдөлгөөнийг хүртэл одоо тэргээр
одоо мэдэж болдог. Энэ бол одоо ингээд маш их арга чадвар шаардсан хэрэг юм аа. За тэгэхээр ингээд янз янзын өөр өөр шалтгаанаар судас барьдаг. But double or triple types, sometimes it's tricky. You're not sure. So за энд нэг ганц цохилттой бол тогтооход амархан, 2 3 цохилттой хэмнэлтээнүүд бол тогтооход бол жоох амаргүй байдаг. Оншилоход are you balanced or imbalanced, and if imbalanced, which humors are imbalanced and how? За ингээд махбодуудын аль нь тэнцвэртэй байна уу, тэнцвэргүй байна уу? Тэнцвэргүй байвал аль нь ихт байна, аль нь бага байна? We have some, like in astrology, we have Tanya, you could you know that the cycles of гэдгийг бол бид ингээд тогтоож friend enemy relationships during the seasons. Some elements are stronger, they're a bit stronger in the pulse. So we should take that into account. За ингээд их хүүхэд, найзууд, дайснууд зэргийн хоорондын холбоонд бол одоо хүний судасны цохилт бол одоо маш хүчтэй байдаг. When we do when we learn Tibetan medicine, it is said that at least we should be an amateur astrologer to be a good physician. And тэгэхээр одоо ингээд бараг 6-аач байх ер нь бол энэ одоо судас барьдаг хүн бол бараг л сайн 6-аач одон оронч байх хэрэгтэй гэсэн тийм гэж гэсэн яриа байдаг. But if you don't, like many of the physicians, because they don't really have the time to get all this knowledge, because both are big knowledges, and at least yes. But if you can do the chart, it's better. It's far better, right? Otherwise, you do as you can. And also they have 7 amazing pulses, and they use those for divination, especially weddings, death process, also how do you say, when a pathology is already here, what will be the issue, what will be the result of the diagnosis of the treatment. So they are really profound systems, really, really profound. For the pulse, we also have a special retreat. If we do the path, the spiritual path, to gain more, let's say, powers in reading pulse, as I told, it is quite complicated. You can make a special retreat. If your master agrees, of course, if you're ready for that, and it will enhance. They say that it will enhance your powers in reading the pulse. You can access. Then you will be able to access the subtle level of pulse reading. Okay. And then the third part of the diagnosis is the history of the patient. So we come back here to the diagnosis root tree. За ингээд онцлох одоо 3 дахь шат нь бол одоо хүний өвчлөлийн өвчний түүхийг одоо үзэх байдаг. So this is really an important phase to really talk with the patient, to really listen to what. За ингээд за энэ бол одоо ингээд өвчтөнтэйгөө үнэхэрийн дотн ярилцаж одоо нэгэнгүй илэн далангүй ярилцах их чухал байдаг. За тэгээд тэдгээрт яг биенд нь юу болоод байгааг одоо хүмүүсийг аягүй сайн чагнах хэрэгтэй. Яриагийн сонсох ёстой. Тэд биендээ юу болж байгааг өөрсдөө мэдж байгаа шүү дээ, тиймээс. За ингээд өвчтнөө сонсох гэдэг бол ингээд маш чухал нэгэн хэсэг байдаг юм аа. За тэгээд
Түүний дараа бол одоо энэ отч эмнэгч хүний одоо ёс суртахуун чухал байр эзэлдэг. За ингээд альва эмчлэгч хүн бол одоо өвчтөнд худлаа хэлэх ёсгүй. We should not tell him like sometimes we can hear doctors tell this truth is really difficult to cope with, right? So we have a special deontology. Also we have to always be compassionate even if За тэгэхээр ингээд одоо заримдаа маш хүнд оншиг одоо ингээд хэлэхэд амаргүй байдаг. Тэгээд эмч хүн бол худлаа хэлж болохгүй. Тийм учраас бидэнд хэлэх юм өөр аргууд байдаг аа. За тэгээд түүнээс гадна одоо эмч хүн, отч хүн бол ингээд маш энэрэнгүй сэтгэлтэй байх хэрэгтэй. За өвчтөн бол одоо ингээд өвчнөөс, өвдөхөөс, үхэхээс бол ингээд маш их айж байгаа. Тийм учраас тэдэнд бол маш энэрэнгүй сэтгэлээр хандах нь их зүйтэй юм аа. За тэгэхээр одоо энэ эмч отч хүмүүс бол одоо бодисатва үнэхээр бодисатва хүний сэтгэлтэй л тийм байх одоо шаардлагатай юм аа. Бодисатва нар байх хэрэгтэй. За эмчилгээний мод юм уу? Эмчилгээний модны одоо 3 дахь За одоо ингээд эмчилгээнд бол одоо 4 гол эмчилгээ байдаг. Нэг нь бол хоолны дэглэм. За нэг нь бол хоолны тэглэм. Энэ бол хамгийн чухал. Одоо цаг улирлын байдалтай зорчвол өөрийнхөө бие махбодод зохицсон тийм хоол хүнс хэрэглэх. За ингээд аль нутагт, аль улс оронд амьдарч байгаа амьдралын хэв хэлбэр маяг ямар байна? За ингээд жилийн аль улирал байна. Түүнээсээ шалтгаалаад ингээд идэж уух юм, идэж уух хүнс, эм хэрэглэх эм бясалгал өөр энэ амт шим одоо энэ нь бол ингээд шалтгаалж өөр байх юм аа. За таны одоо тэр бие махбодод тохирсон одоо тэр бүхнийг одоо дэмжсэн тийм хоол хүнс, шимтэй хоол хүнс бол өөр байх ёстой. Одоо хий давмгаалсан хүнд And for tripa, it will be more like what we call tongue decoctions and powders, very like bitter ones to, shoot the tripa, etc., etc. Whereas it should be sweeter for lung, which is already very dry and very hard. Then we will calm down the lung with sweet things. You see. За ингээ хий дамгаалсан хүн бол одоо жоохон чихэрлэг зүйл идэж хийгээ багасгах. Гал махбод дамгаалсан хүн бол одоо шүл хуурай хоол нунтаг хоол идэж тэнцвэрээ барих. За ингээд хамгийн сүүлд бол одоо let's say that we have physical external therapies and on the other end energetic or more subtle external therapies. За ингээд бие махбодын гадаад эмчилгээ сэтгэлийн дотоод эмчилгээ гэж хоёр янз байдаг. The mild ones I will list them here and then I will show you some also I can do both. So mild therapies, in mild therapies you have the kunye, which is the traditional Tibetan massage.
The За ингээд хөнгөн эмчилгээнд энэ төвдийн массаж Kunye is here. You see the massage, and this is a massage with sesame oil. за энэ гүнжтийн тосоор ингэж no oil for pecan, for instance, and it's done with the hand. массаж Shells, hot stones, алуун чулуу эсвэл одоо дунгийн хальс varieties of tools. янз бүрийн юм хэрэгслүүдийг ашиглан ийм массаж хийх. Жин тавих. It's very complete. It has different phases. It's very, very complete. За ингээд өөр төвшөнд өөр хэмжээгээр хийдэг юм. I was so incredibly surprised. I said, whoa. So yeah, it's really a terrific massage. So good. Very, за энэ эмчилгээний массаж бол одоо 3 цаг магаар урттай хийдэг. Энэ бол одоо маш сайн массаж байдаг. The horme, I should have it here. Yes. Horme. Sorry, Kati, can I ask for Tibetan, is it you don't use liquids because you're adding liquid to a water constitution? Is that how that exactly. works? Exactly. It means it's liquid and greasy. It's the grease, the fat. Because, for instance, let's say that you have a pecan type. Pecan, you know, за бадган ихсэн хүн бол so it's in the characteristic of these humors, they are liquid, of course, but they are also they have fat. That's why pecan type tends to have a tendency to бадган ихсэн хүнд бол тосоор because it already has this fat producing in itself. So if you put oil on that, you will increase the pecan. одоо тийм хүнд тосоор массаж хийх юм бол одоо бадганыг нь ихтүүлдэг. An imbalance or even create Улам тэнцвэр алдуулна. Яагаад гэвэл бадгантай хүн энэ жоохон тарган тэдний биед бол одоо ингээд өөх тос тэртэргүй хоригдлогдсон байдаг. If you know, it's the butter with removing all the proteins. Yes. And then you keep only the essence of fat, and this one is not so bad for pecan type, but still you have to remove in the hand. Okay. So the horme is here. You see there are these pads. Inside we have a recipe with different spices for the lung. Mainly it's for the lung to pacify this humor, which makes the so then because this is the main humor that triggers and puts, let's say, the mess everywhere. So if you count the lung, then usually the humors will be also like quiet, keep quiet. За хийг ингээд одоо тайвшруулж тэнцвэржүүлж чадах юм бол бусад хоёр махбод одоо тэнцвэрчтэй амархан байдаг. Little pads in one oil, and then you treat points. We have points in the crown, on the head. We have the mandala, the 5 mandala elements. The 5 elements mandala, sorry. Then we have some points here. За ингээд зулаан цэг одоо энэ хүзүүний артлын цэг одоо гарын алган дахь цэг and really also we can put cotton pads in the ears. This is so pacifying. За чихэндээ хөвөн хийх зэрэгээр бол одоо ингээд сэтгэлийг одоо хийг маш их намжааж болдог. Receive a little bit of kunye of massage or only horme. You can do horme to yourself. It's really simple. And then you can sleep. Or we have also spices. If you don't have the time to do the horme or you're too tired, let's say, you can only make a little recipe with how do you say? За ингээд нойргүй унтаж чадахгүй байгаа хүнд бол массаж их энэ күнье гэдэг массаж бол их чухал нөлөөтэй. Өшөө дээрэс нь энэ янз янзын одоо амтлагч бодиснуудыг бол зайнуудыг бол одоо хэрэглэж болдог. Let's say milk or something fat. Also cinnamon.
you can put a little bit of cinnamon, but the nutmeg is for the lung. Mainly it's the nutmeg, and you drink that 1 hour before going to sleep. And if you have sleep issues, you can do that several days. Then you За ингээ унтахынхаа өмнө натмэг юм уу эсвэл жаахан cinnamon-тэй сүү зэрэг нь бол хийгдсэн хүнд. За тэгээд энэ өшөө сэтгэл тайвшруулах одоо эмчилгээнд энэ жин тавих халуун хүйтэн бэгнүүр there are sticks that I will show you afterwards. It's more like subtle also. It was a very secret therapy until not so late. And you go. За югчо гэдэг нэг саваагаар хийдэг эмчилгээг би дараа үзүүлэн тэр бол маш одоо маш нууц эмчилгээ юм уу? За ингээд бомб тавих бол одоо маш их үр дүнтэй эмчилгээ байдаг. За энэ югшөө гэдэг энэ гэдэг The reason for the copper cups in the it's cup? because it's more conducive to it's more conducive. The copper is a super conducive for heat, and also за энэ зис саягаар ингэж бомб тавьж болдго юм байна. Одоо бигнүүр тавьж байгаа юм уу? They use what they call a melong. It's a copper. It's not a real mirror. Melong means mirror. It's not a real mirror. It's a copper mirror. It helps pacify the trippa. So it also helps take the heat away, go away. Because the muscles in the За ингээд зис бол ингээд халууныг шингээхтэй сайн учраас одоо гал махбодыг багасгахын тулд эм зисэн аяг хэрэгэлдэг юм байна. bamboo cups or even what we call wet cups. The image is here. За тэгэл энэ модон бомб хэрэгэлж болдог. You pump with the cup and then and you see through. So that's why interesting with those cups. Шилэн бомб and you can see through them. So yeah. эдгээрийг бол хэрэгэлж болно. Шилэн бомбыг бол хэрэглэхэд дотор нь болж байгаа юмыг харж болдгоор давуу талтай. They also use in the provocation, sometimes against provocation against evil spirits. Okay, we're almost done. We have the smoke therapy, of course, with natural substances, and don't put an incense. За ингээд одоо байгалийн гаралтай зүйлсийг шатаах байдлаар юм утах тийм эмчилгээ бас бий. За ингээд усанд одоо хэвтүүлэх ууранд хэвтүүлэх одоо тийм эмчилгээ бий. За гэдэс суугаах тийм эмчилгээ бий. The mucus we have in the intestines. Otherwise, it can be it can cause damage. It's a very particular protocol. Then in the invasive therapies, we have moxibustion. I think everybody knows. Bloodletting. So we have seen a little bit of bloodletting, but we do not practice it because it's really for physicians. Acupuncture. За цус ханах одоо зүү тавих төөнөр emetics when you need to vomit etc. But the tell me is an instrument where за тэгээд мис ажилбар the different moxibutions with edelweiss, with ginger, with horse. За гих зэргийн эмчилгээнүүд бий. Yeah, but this is really known already. За ингээд хүмүүсийн сайн мэдэх эдгээр эмчилгээнүүд байна. За энэ цус ханж байна. Is really interesting because it's an iron stick. You put in the fire. You really let it become
red or white hot, the iron. And then, of course, you don't touch the skin, but you put a red, let's say, a red tissue. It's mostly for the joints, but not only. And you cure very deep joints problems, like very ancient or chronic or intense one. Төөнөр ярьж явах шиг байна. Одоо үе мөчний өвчин маш гүнзгий орж одоо ангаадаг. Near the red tissue and near the ram, and you cure, you can tell mantras, etc. Also, and it's really effective. And this is bloodletting. Here also, I wanted to show you. За мөн түнчлэн энэ бигнүүр чулуун бигнүүр чулуун бигнүүр одоо давсан бигнүүр давстай жин. За энэ давстай бигнүүрийг бол одоо энэ гэрийн нөхцөлд хийхэд бидэнд маш их өвчин намдаах ашигтай байдаг. За ингээд аршаан одоо байгалийн аршаанд халуун хүтэн аршаанд орох. За гих зэргийн эмчилгээнүүд байдаг аа. Одоо ингээд дүгнэлт болгоод нэг зүйлийг хэлэхэд за ингээд төвдийн ангаах ухаан бол одоо цагийн хүртний дандрын ёстой бол нэгт холбоотой байдаг юм шүү. За ингээд гадаад энэ одон орны одоо одон орны судалгаа цагийн хүртэнтэй бол гадаад цагийн хүртэнтэй бол маш их холбоотой. And for me, I'm not a specialist at all. I'm really new also in Buddhism, but за би ингээд тийм их алдартай чухал мэрэгчлэн хүн бол бас биш ээ. Би бас цагийн хүртний сургаалаар нэг сайн дадуулж цаг гарахгүй байгаа. Тэр тал дээр би айгүй дутагдaltaй байгаа гэж өөрийгөө хэлж байна. За ингээд одоо ингээд ерөнхийдөө бол ингээд бүх юм хоорондоо ингээд харилцсан холбоотой шүтэн барилгатай гэдгийг бол онцолж хэлмээр байна. За ингээд цагийн хүртний сургаал одоо энэ бүддийн одоо сахил тангараг одоо суртгаал энэ хүн ухааны үзэл ерөнхий байгууламж суурь зэрэг нь бол одоо бүгдээрээ ингээд хоорондоо маш их уялдаа холбоотой. За ингээд гол суурь нь бол одоо ингээд яг адилхан. Одоо гадаад энэ ашгүй дотоод бие махбод одоо энэ ерөнхий зохион байгуулалт нь бол гарцаагүй ингээ хоорондоо адилхан юм аа. За ингээд таван хорыг ингээд 5 бэлгүүн болгон хувиргах. Нууц төвшөндөө to liberate ourselves, really. So both are liberation paths, even of course, if the eutocnitic is really small compared to the Kala chakra, is really huge, as many practices. Энэ эмчилгээний арга бол цагийн хүртний сургаалтай харьцуулахад бол тэр түүний өчүүхэн нэг хэсэг юм л да. We have two more.
we have illusory body, we have oh my gosh, I can't remember now. I'm stressed. We have the dream yoga, etc. We have different sets of yogas. We have 6, but they are not the same as the Kala Chakra. So it's really interesting to see also the purpose of each yoga, you know. But of course, Kala Chakra is quite more developed. The 3 isolations, for instance, we don't have in the Eutocnitic. За Eutocnitic гэдэг энэ сургаалд бол одоо мөн зүудний йог, үхлийн йог, одоо бусад тэр йогууд бол бүгдээр байгаа. Гэхдээ цагийн хүртэнд бол илүү тодорхой байгаа. Which we have to learn, at least as amateurs also. So it's astrology, of course, I already told you, but it's also Sache. Sache is the geomancy, Tibetan geomancy, like the feng shui, let's say, in Chinese tradition. And also to David Martin next month, who's going to tell us all about that. Exactly, he will present the Sache part. And the Neijang, what is Neijang is a very interesting. За Sache гэж нэг бас тийм нэг арга байдаг. За тэр бол илүү тэр фэн шуйтэй холбоотой. Ирэх сард бид одоо фэн шугийн нэг зочинтой дугаар бас оруулах бодолтой байгаа. We are working with the 24 sacred places, energetic places on Earth and in the universe, and which is mentioned in the Kala Chakra, the sacred energetical places of subtle energy. За ингээд нууц нарийн биеийн нууц энергийн 24 тэмцэг гэж цагийн хүртний сургаалт байдаг. This one is really quiet. You move a little bit, but not as in the other yogas. And you really focus on the breathing, on your subtle body, and you make a really strong connection with the inside of yourself. Not only the body, but also the energy and your mind. And when you go through this yoga, you really feel the transformation on the spot. I mean, if you're really if you're really focused in that, you can feel it directly. It's really transformating. And you can do it from. За ингээд йогийн дасгал энэ энтхэгийн йогийн дасгалуудаас арай өөр тийм йогийн дасгал байдаг. Одоо нарийн биен дээр төвлөрсөн сэтгэлийг тайвшруулах тийм йогийн дасгалууд бий. За энэ эдгээр йог бол энтхэгийн йогоос ялгаатай, аль ч насны хүн хийх болцоотой, маш энгийн мөртлөө үр ашигтай. За ингээд одоо цагийн хүртний сургаал бол ингээд бүхэл бүтэн ийм цогцлбор систем юм шүү гэж одоо та бүхэн ойлгож авсан байхаа. Энэ дотор бол одоо ингээд одон орон зурхай тэжээх ухаан одоо энэ бүхэн бол одоо ингээд бүгд багтдаг аа. Тэгэхээр Sovarikpa бол зөвхөн түүний нэг өчүүхэн хэсэг юм аа. But also Dr. Nida Chanaksan, who is my master and teacher in Sovarikpa medicine. So yes, I wanted you to see him. If you need more information, our school had made before. За та бүхэнд илүү дэлгэрэнгүй мэдээлэл хэрэгтэй байгаа бол одоо олон улсын вебсайт За www.sorik.net гэдэг ийм олон улсын вебсайт байгаа. Is not functioning like before. They are rearranging the site. I don't know what they're doing, but yeah, they're redoing it. They're rebuilding it. So yeah, but you can have a look if you want.
We also have За ингээд хүсвэл тэр вебсайтыг ингээд үзэж болно. Sorikangs are the houses of Tibetan medicine throughout the world, in Asia, in America, in Europe. So you can Google Sorikang and or Soarikpa, and you will find. Of course, we are not the only school. Soarikpa гэдэг ингээд Google дээр үзэхэд бол ингээд янз янзын мэдээллүүд гарч ирнэ. But yes, I wanted you to see Dr. Nida because it's really fantastic. And yes, just we finished with the words of Yutak Yonten Gampo, the father of Tibetan medicine. My wish. Ингээд төвдийн ангаах ухааны эцэг гэгддэг энэ Yonten. Lost your screen for a second, Kati. Oh, You're back. sorry. Yeah. I see. It's because I have. Yonten. Yonten. It switched the screen. In my computer, it did the same. Sorry. So yeah, let's finish with the words of Yutok Yonten Gampo. Yonten Gampo. Yutok Yonten Gampoгийн одоо тухай хэдэн үгээр төгсгөё. Like the infinite expanse of the sky, in order to benefit all. За энэ огторгой мэд хязгааргүй оршихуйд амьтны төсийг бүтээхийн тулд. Thank you so much, Kati. Oh, you're welcome. Thank you. Wonderful. We do have a few Одоо гэсэн үгээр энэ нэвтрүүлгээ төгсгөё. Sure. If anyone does have some extra questions, please add them to the Q&A section. All right. So the first question, Kati. Нэг асуулт ирсэн байна. Isolates to do spiritual practice. За ингээд аглагт одоо ингээд ганцаарчилсан бясалгал хийхгээс сууж байгаа хүн эрүүл мэндийн проблем гарвал одоо яаж энэ шар бадхан хийгуураа яаж тэнцвэржүүлэх вэ? It's really an issue. Lack of movement, lack of sport is one of the bad habits that we can have. But sometimes we don't have a choice. It's like that because you have other priorities, or you are seated. Either you're doing a retreat and you want to finish your retreat. Either you work behind a computer in an office. You don't really have always. So you can do what you can do is yoga. За тийм үед таны хийх ёстой юм бол йогийн дасгал байна. За ингээд биеэ хөдлөх хэрэгтэй, сонголт хийх хэрэгтэй. За йогийн дасгал бол одоо түн зориулсан юм шүү дээ. Таны биеийн сэтгэлийг одоо ингэж тэнцвэржүүлэхэд зориулсан дасгалууд вэ. За хөдөлгөөн бол маш чухал. When you move, what's the good of moving? Okay, you train your muscle, but you make your energy run freely, right? За ингээ хөдөлгөөн бол одоо ингээ таны биеийн доторхийг ингээд одоо гүйлгэхэд хийн цусны эргэлтэнд бол маш сайн. Таны одоо дотоод энерги ингээд зовсолтгүй ингээ хөдөлж явах. It's a good balance. Thank you. Хөдөлгөөн бол маш чухал. Okay, so Tibetan and Chinese have a yearly zodiac, which has an element that's also included. So I think this person. So Chinese энэ дорны зурхаа. What causes viruses? Is it a particular element? Өөр зурхаа хэрэгэлдэг. Одоо тэгээд хаанаас вирус үүсдэг юм бэ гэсэн асуулт байна. Thinks what it thinks, has the right to think what they think. But in Tibetan medicine, this is called a provocation. So they say that we humans pollute the earth, the air, the earth, the water, etc. And it is said ингээд хүмүүс бид бол одоо ингээд дэлхийн ертөнцийг одоо ингээд бохирдуулж байж байдаг. In the sky, in one of these regions of the sky, live spirits. Now, spirits of the air that live there,
and they have the power if we disturb them or pollute them. За ингээд одоо тодорхой агаарын давхаргын дээдлэлт ингээд Тэнгэрийн орныхон амьдарч идэг. Одоо бидний одоо мунхаг сэтгэлээр хийсэн тэр үйл маань одоо тэдгэрийн одоо тэр байдалд саад болох юм бол одоо тэдэн тэгэх юм бол тэгэхээр бид одоо тарин уншиж янз бүрийн зан үйлээр одоо ингэж намынчилж ингэж одоо хариу өөртөлөөс төлөх тийм зан үйлийг үйлдэснээр бол тэднийг одоо тайвшруулж тайтгаруулж болдог. This could exist on an individual basis for an individual who contracts a virus, or a community basis, or even a world. Yes, of course. It can be at all the levels you mentioned, because it's also a karmic connection. Either it's like ignorance, you don't know and you pollute, and because you're not even aware they exist, or you do it on purpose, which is worse. But okay. And also you can have a karmic connection at an individual level, more like state level or country level or worldwide, of course. Because we have individual karma and we have, how do you say, interconnected karma, like worldwide. Ингээд хувь хүмүүсийн өөрсдийн үеийн үр болон энэ нийт хүмүүсийн нийтлэг үеийн үр зэргээс бол бүгдээр хамааралтай. And you get sick because your karmic connection to the spirit is not. You have to bad karma going on, of course. Okay, thank you. Another couple, Kati, if you're okay. Yeah, sure. How do we use urine, or how is urine used as divination? No. За ингээд шээсээр яаж онцлт юм бэ? I guess how you the process. Yeah. Okay. So first you have to do. Traditionally, it was a white pot. Nowadays we. За ингээд уламжлалсаар бол юм нэг цагаан савн дотор хийгээд. It was a white pot with two sticks, and you. За ингээд You do like with the sticks. Одоо ингээд жижигхэн модон саваагаар ингээд хутгана. So you have to be in the eastern direction. You mark the east, and then the person P is in that direction, in the east. So you have to know where it's a whole process. It's not like, yes, of course you can guess if you can ask the person. There's another system you can guess where's the east, but okay, let's say the normal protocol of divination with urine. So you pee towards east. This is the eastern direction, and then the sample is taken, and they make 9 squares. They put 4 sticks, like, and they make a 9 square on the urine, and each square represents a region, a direction, and also spirit. So they know if the pathology or let's say the disease or the problem comes from your ancestor, your present time, or will be in the future. They say it's from the health. За энэ шээсээр яаж мэргэлхийг үзүүлж байгаа юм бэ? They process like that. Одоо зүүн зүг рүү харж цагаан савн дотор шээгээд 9 ширхэг мод хатгана гэж чинь. Тэгээд тэрнээс тэр моднуудынхаа өнцгийг харж унших юм уу? Тиймэрхүү юм шиг байна. Одоо өвчин хаанаас гарсан, үе удамд амьдсан байна уу, яасан байна зэргийг тогтоож болтгоо гэж үзүүлж ах шиг байна. Yeah, of course. Always under the study elements as well, the books and the text. To study, you can study by yourself, but as it is the Gyushi, the 4 tantras, it's a Nupadesha tantra. It's a secret tantra. It means that not all the instructions are given in the book.
So you can read by yourself, of course, and you will understand a lot of things. This is no problem. But you won't be, see, if you don't have the explanation of your teacher, you will not understand all of it. And энэ things you will not understand at all. яаж одоо энд суралцах вэ For me, it's always better to have a teacher. гэсэн асуулт байх шиг байна. You just want to have 2 or 3 notions. Okay, let's say you want to know what are the spices for the lung, what are the spices for tripa, what За ингээд багшгүйгээр бол ингээд өөрөө биедээ сурна гэсэн зүйл бол байхгүй. Амаргүй. Багштай л байж суралцснаа. You wouldn't want to do bad things to yourself or to others, right? So it's always important to be under the guidance of someone. Өөр хийгээд бусдад одоо тустай ашигтай зүйлийг хийхин тулд гарцаагүй одоо ингээд зааж сургадаг юм багшийн зааварчилгаанд ор суралцах хэрэгтэй. Thank you very much for giving us all of this wonderful knowledge tonight. I'm sure everyone has learned a lot. So we thank you very much. Anyone is interested in the resources, the study resources that Kadi mentioned earlier, we can make that available if you would like to email in office@zogton.org. За ингээд хүссэн хүмүүст материалыг имэйлдэж болно. Имэйлээр Great opportunity to speak about Aripa, even if it's a small introduction. I'm very happy to be sharing. За ингээд өнөөдөр ийм товчхон юм танилцуулга хүргэлээ. Thank you so much, Kati. It was wonderful. And we'll end here. Thank you.